Оройн дэргийн үзэгчтэй энэ 7 хоногийн Дэфакто Тойм нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бидэнтэй хамт Дэфакто жаргалсан хамттай таны оройн дэргийн. За өнөөдрийнхээ 4 сэдвтэйгээ танилццгаая. Төв талбайд жагслаа. Жудо бүх таартай хоёр ерөнхийлөгчд орны эдийн засгийн чуулга уулзалтаар албан ёсны яриа хийхээр боллоо. Дэлхийн арга шалруу тэмцээний анхны Япон биш аваргаар Сумья шалгарлаа. За эхний сэдв маань бол наадмаас хойш үргэлжлсээр байгаа яриа бол за Монгол Ардын намын дотоод зөрчил болоод засгийн газрыг огцруулах болоод за нийслэлийн иргэний төлөөлөгчийн хурлын даргаыг бас огцруулах үйл ажиллагаа явагдаж байгаа. Зөвөн дээр өнгөрсөн 7 хоног бол их хурлал ээлжид бос чуулган зарлаад 4-р өдрийн төрийн байгуулалтын байнгын орооны хурлаар бол засгийн газрыг огцруулах шаардлагагүй гэж үздсэн байлээ. Гэхдээ тэрний өмнөхөн бол Монгол Ардын намын бүлгийн хурлаар бол засгийн газрыг огцруулах нь зүйтэй гэж үздсэн ийм үйл явдал болсон байгаа. Гэхдээ байнгын ороо дэмжээг гэдэг нь бол одоо энэ явдал нэгмар болсон гэсэн үг биш. Эх 7 хоногийн нэгдсэн хуралдаанаар бол энэ асуудлыг үргэлжлүүлээд хилцэх байгаа. За гэхдээ нэг талаас харахад бол энэ засгийн газрыг огцруулах гар үс цуглуулж байгаа явдал бол ирэх одоо 9 сарын 10-нд болох хэвээр Монгол Ардын намын баг хурал болоод за 9 сарын сүүлээр 10 сарын эхээр болж магадгүй гэсэн Монгол Ардын намын их хурлаар бол шинэ дарга сонгох төстэй байгаа. Зөвөний бэлтгэл ажил болоод засгийн газрыг огцруулах яриа болоод ийм алтан бичиг өргөд байна уу гэсэн талаас нэг талаас хараад байна л да. Тэгэхээр таны хувьд энэ засгийн газрын хувьд айлан юу гэж хараад байна? За нэгээд бөөгнүүлээд ингээд холоос харах юм бол нэгдүгээр тийм Монгол Ардын намын доторх энэ хагарал бол их том хагарал. Яагаад гэвэл энэ Монгол Ардын намын дотор энэ эрх мэдлийн эрх мэдлэр дамжуулаад энэ уул уурхай, дом төслүүд Улаанбаатар хотын газрын олон жил үргэлжилж байгаа 8. За тэр сүүлд модонд орж эхэлсэн концессийн гэрээ зэрэгээр дамжуулаад өөрсдийн бизнесээ томруулах бизнесийн бүлэглэлүүдийн л том хагаралтай тэмцэл юм баг гэж харж байна. За нөгөө талаас энэ олон жил үргэлжилж нууцлж болоод байсан авилгалын хэрэгүүд ингээд томорсоор байгаа. Энэ намуудын дотор болон хоёр намын хоорондох статус квод өөрчлөлт орж эхэлж байна. Яг одоо байгаа энэ тэнцвэрээрээ энийг цаашаа авч явж чадахгүй болсныг харуулж байгаа. Энэ өнгөрсөн оны их хурлын сонгуул, саяны ерөнхийлөгчийн сонгуулаар бол ингээд тэр хагарал ингээд төлөлдөө хүрлээ. Фракцууд байхгүй гэж ярьж байгаа ч гэсэн хүчтэй сэргэж байгааг харуулж байгаа. Хоёрдугаар. За гурав дахь нь болохоор миний анзаарч байгаа зүйл бол энэ нэгэн тал Монгол улсын төр засгийн эрх мэдлийг авиас чадвар дээр суурлаж авахаа болсон. Энийг бол зөвхөн одоо ийм хувилдан 8 альцах маягаар барьж ирсэн учраас энэ урт хугацаанд тогтвортой боломжтой биш л дээ. Тэгээ энэ бүхнийг одоо энэ наадмын дараа өрнөж байгаа улс төрийн үйл явдлууд харуулад байна шүү дээ, баталж байгаа. За тэгээд төр засаг тогтвортой байх эсэх нь бол одоо болж байгаа энэ хагаралын нэг хамаагүй зүйл биш. Тэд яах вэ гэхээр ашиг сонирхлоо ахиад тэнцвүүлэх шинэ статус кво бий болохгүй үгүй юу гэдэг асуудал гараад байна. За үнийг би ингээд саяын хэдэн ялангуяа 8 сарын сүүлийн 10 хоногт болсон үйл явдлуудаа харж байна л та. Ингээд засгийн газар муу ажиллаж байгааг зарчим тэрэндээч биш. За 8 дугаар сарын 23-нд ирэх барьж байгаа улсын их хурлын 65 гишүүнтэй намын 30 гишүүн засгийн газраа огцруулахыг шаардаад улсын хурд бичиг өргөн барьсан. Намын дарган тэр өглөө хаана байсыг бидэхгүй эрүүл мэндийн шалтгаанаар гэсэн гадаад явсан болтой байгаа. За тэгээд нөгөө нэгдүгээр өргөн барьлаа 23-ны өдөр. За 27-нд нөгөө алга болсон намын дарга гараад ирсэн. Инх хол дарга хурч ирээд улсын хурл ээлжис бус чуулганыг 8 сарын 30-наас 9 сарын 7-нд хуралдана гэж зарласан. Дашрамт хэлгээд байна шүү дээ тий. Монгол улсын хурлын дарга, Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын засгийн газар хаана мэдэгдэхгүй
хэдэн цагч байж болохгүй. Энд ардчилсан төрийн удирдлага болохоор Японы ерөнхий сайд Шинзо Абэтэй цуг бид хэвлэл мэдээллийнхэн хаана л бол хаан цуг явдаг гэж. Унттал нь явдаг гэж. Онгоцны бүдэл дээр хүртэл ингээд онгоцны суухаас өмнө. Тий, тэгээ зарим цуг суугаад явах ёстой. Тэгээ тэр юу одоо Японы ерөнхий сайд хинтээ хаана уулзж байгаа, яагаад уулзж байгаа, хаана явж байгааг минут болгоноор нь протокол бичдэг юм а гэж надад Никкей сонины хүн ярьсан. За тэгэхээр бид одоо 4 хоног дарга маань хайчсныг бөөмөд гарч ирээд бид нэр одоо ингээд их хурлаа хурлуулна гэж хэлсэн. За тэгээ 29-30-нд зарласных нь маргааш нөгөөдөр хоёр намынхаа эхний өдрөөл намынхаа бүлгийн хурлаа асуудлаа шийднэ гэж бодсон юм шиг байна. Шийдээгүй. Хоёр дахь өдрийн хуралдаа дахиад зөвшөөрлөж хүрч чадаагүй. Тэгэхээр одоо дэрний үндсэн дээр одоо ингээд тодорхой шийдвэргүйгээр 8 сарын 30-ны өдөр хууль зүйн байнгын хорооны хурал болсон. Цөөхөн гишүүд ирсэн байлээ. Тэрний 52%-ийн санал хураахад засгийн газрыг огцруулах шаардлагагүй гэж үзсэн. Гэхдээ энэ бол одоо энэ маргааш эхлэх баг. 9 сарын 4-нд улсын хурал. Тэрүүгээр бас ийм санал гарна гэсэн үг ердөөсөө биш. Яагаад гэж? Яагаад гэвэл 8 сарын 25-нд нэг хуралтай холбоотой үйл явдлыг тойроод их сонин мэдээллийг авилгалтай тэмцэх газар хийсэн. За нэгдүгээр шадар сайд хөрс үхийг яллагдагчаар татах саналыг нийслэлийн прокурор хүргүүлсэн. 9 хүнийг шалгаж ягаад 4 хүнийг баривчилсан гэж хэлсэн. Нэгдүгээр мэдээлэл. Хоёрдугаар мэдээлэл нь офшор байгаа 29 иргэн 35 аж ахуйн нэгж байгаа. Тэрний 23 иргэний төрийн алба хашиж байсан гэдгийг бас хэлсэн. Тэр хашиж байсан буюу хамааралтай этгээдүүд гэж хэлсэн. 3 дугаар хөгжлийн банк болон Монгол банкны өмнөх удирдлагуудыг шалгаж эхэлсэн. Ганц хүн хэргийг шүүхээс авилгалтай тэмцэх газарт буцааж ирсэн. Нэмэлт мөрдөн байцаад хийнэ гэж ийм мэдээлэл хийсэн. Энэ бүхний цаана юу болж байгаа гэхээр одоо ээлжид тохиргоо явагдаж байна гэж би харж байгаа. Юу болдгоо гэхээр ингээ аль нэг хэргийг дэндүү засгийн газрыг унах босох юм яриад эхлэхээр л том хэргүүтэй холбоотой ингээ жоо сэргээд эхэлдэг. Тэгж жаал нөгөөх юма тохирчих юм бол энэ хэрэгүүд алга болчихно. Буюу хөрөлс үг. Монгол улсын шадар сайд ер нь төр засгт олон жил ажилласан энэ хүн бас одоо энэний дараа сонир өгсөн ярьсахта юу гэсэн бэ гэхээр Монгол улсын төрн мафичсан нам нь кампаничсан байна гэж хэлсэн. Монгол улсын засгийн газрын тэргүүн шадар сайд ингэж хэлж байгаа. Дэфакто төр мафи гэдгийг хэлж байгаа байхгүй. За тэгээ энэ бүхнээс ингээ хараад байхад ямар дүгнэлт хийж болох вэ? За нэгдүгээр би авилгын хүрээ бол үнэхээр том болчих. Төр засаг одоо өөрийнхөө нөгөө лонкноос гаргасан тэр чөтгөртэй үгээ баригдаж байгаа байхгүй авилга гэдэг. Энэ бол гарцаагүй болж байна гэсэн. Тэгээ авилгын нөгөө хэмжээ том болоод зөвшөлтөж хурж тохирцож чадахгүй болохоор нь энэ дараагийн ордлогуудыг хийж шít хүнийг баривчилж байна, дуудаж байна ингээл хоёр тал хүчний байлдаж хэлж байна. Мөн төр мафицэн гэдгийг хөрс шадар сайд хэлэхдээ хүчний байгууллагууд улс төрийн захиалгаар ажиллаж байна гэж хэлсэн. Тав төр хэлээгүй шít. Монгол улсын засгийн газрын хоёр дахь хүн хэлж байгаа дээрээс. За тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр хийж байгаа дүгнэлт бол хувийн материалыг сонирхол. Хүний шуналдаас суурилсан холбоо хэлхээ хялбар байдаг. Сонирхлынх нь тэнцэл нь алдагдчих бол мөхл сүрэлд хүргэдэг. Энэ процесс явагдаж байна гэж үзэж байна. Цаг хугацааны л асуудал. За хин ардчилсан намын дарга Эрдэнэ тэр Монгол ардын нам засгийн газараа өөрчлөлт солих нь гэдгийг тэдний дотоод асуудлаа гэж 8 сарын 28-нд бас мэдгдсэн байна. Энэ бас энэ дүгнэлтэнд хамрагдаж байгаа. Яг л энэ хоёр нам чи ингээ хоорондоо нөгөө маргалдаад намуудын фракцууд нь хоорондоо ингээ зодтолдоод эхлэхээр бас мууч гэснийг ардчил яваад шүү. Тэр дотор ямар асуудал гардаг вэхээр бид урд өмнө мдээгүй жишээ бид олон бизнес юм гаргаад ирж байгаа. 800 орчим тэр бум төгрөгний концессийн гэрээ байгуулсан байна л да энэ засгийн газар. Зарлаагүй шүү. Тэгээ ашгүй дээр хоорондоо хэрэлдэхээр бид мэдэж авлаа шүү. Гэсэн чинь тэрнийх нь 7-гийн 5 нь өмнөх засгийн газар хийсэн юм аа. Харин ч бид нар зүйлийнх нь жоохон хойшуулж байгаа гэж ерөнхий сайд нь мэдэгдчихсэн юм байна.
За тэгэхээр бидний мдээгүй энэ төр засгийн хийгээд байгаа. Яг тэгвэл энэ төр засаг өөр авилгатай мөртлөө ийм том концессийн гэр хийгээд төсвийн мөнгөөр өөр хүний бизнесийн тэр худалдаад аваа явчихаар ардчлалын зарчмыг зөрчиж байгаа байхгүй. Ил засаглалын ил тод байх байдлыг бидний төсвийн нэгдүгээр зарцуулсан гэсэн мэдэгдэх ёстой гэсэн ардчлалын суур зарчмыг алдагдуулж байгаа. Тэгээ энэ юу харуулж байна гэхээр мөн тэр худалдааны хөгжлийн банк хоёр захирлын баримтчилсан байна. За эхнийг Монгол банкны өмнөх ерөнхийлөгчийг шалгаж эхэллээ гэж мэдэгдсэн. За энэ хүмүүстэй холбоотой энэ хоёр банктай холбоотой томоохон бизнесийн бүлэглүүдийн санхүүжилт явагдсан шүү дээ. Ил тод бизнес тусаа. За тэгэхээр энийг яаж тохирчээж эднэр одоо энэ бүхэн ч засгийн газрын барьцааны асуудал болчихлоо шүү дээ. Энийг эднэр хэрвээ тохирч чадах юм бол засгийн газар үлдээх болтой. Энийг тэр ардчилсан намын дарга нь манайд хамаагүй гэдэг нь тэрүүн шиг худлаа юм байхгүй. Маш их хамаатай. Саяын концессийн чинь 5 нь манай хүний тэдний засгийн газар үед хийгдсэн байна. За хоёр дахь дүгнэлт. За ямар ч гэсэн Монгол орон ардчилсан орн учраас урагшаа явж байна. Яа бид нар өнөөдөр явахгүй болдож зодтолдож байна л да. Гэхдээ ардчлалын тусламжтайгаар энэ хүмүүс чинь үзэл бодлоо илэрхийлээд нөгөө хуучин ярихгүй байсан юм гаргаад ярьж байгаа нь их зөв байна. Тэгэхээр төр засагт дотор нь өрсөлдөөн хэрэгтэй юм байна. Сөрөг хүчин хэрэгтэй юм байна гэдгийг харагдлаа. Ер нь энэ хоёр нам эвсээд эхлэхээрээ л авилга нэмэгдээд ийн гэдгийг анзаарлаа. Ийм хоёр дүгнэлт хийж байгаамаа би. За бас нэг мэдээлэл бол за тэр 60 тэрбум бэмэрийн бас нэг гол хэрэгтэн за оролцогч нь бол нийслэлийн эрдэнэ төлөөлөгчний хурлын дараах САНДУЙ байгаа. За өнгөрсөн 7 хоног бас нийслэлийн эрдэнэ төлөөлөгчний хурлын ардын намын бүлгийн хурал дээр САНДУЙ дарга бол өөрөө ОГЦРОХОО мэдэгдээд хурлаасаа гарсан гэж мэдэгдчихлээ. За энэ ньюс сегментийн мэдээснээр бол 60 тэрбум хэрэгт буруу гүй гэдгээ батлахын тулд би одоо хурлын даргын ажиллаа өгч байна. За дээрэс нь бол нийслэлийн ардын намынхаа хорооны даргын ажиллаас өгөө мэдгдсэн юм байна. За сонирхолтой үйл явдал нь өнгөрсөн 7 хоногийн 2 өдөр Монгол телевиз САНДУЙ даргатай холбоотой нэг хэрэг офшорын хэрэг дэлгэсэн байгаа. За түүний төрсөн дүүн болох сэргэлэн офшор бүсэд компанитай. За түүний мэдэлд бол 25 компани эзэмшилт байд юм байна. Нийслэлд бол 17 үйл хөдлөлт эзэмшдэг тухай Монгол телевизэл өнгөрсөн 7 хоног мэдгдсэн байгаа. За бүлгийнх нь уран бол энэний дараа болсон нас сонирхол татж байна л да. За энэ явдлыг санахлаар би таны нэг үг санаанд орж ин л та нэг нийтлэлтэй туулгоолын урагшааг байгаль орчны яам идээд дууссан. Туулгоолыг хоошхын нийслэлийн захиргаа идээд дуусчлаа гэж ярьжсэн санаанд орж ин л. Тэгэхээр САНДУЙ дарга бол Мягомын их бол дарга нийслэлийн засаг дарга байхад бас газрын албан даргаар олон жил ажиллаж ирсэн бас нэлээд сэжигтэй үйл явдал бас одоо дэлгэгдэж байна баримттай болж эхэлж байна. Яг тэр САНДУЙ даргын ихний САНДУЙ даргын дүүн их олон хөрөнгөтэй бай ингээд 20 жил ажилласан хүнд компаниуд байгуулж тараах энэ бол тэр зэргийн юм байдаг л да. Тэгээ тэр үндсэн хөрөнгүүд нэгээд байгаа ээж аавах нь хөрөнгө орцсон юм уу эсвэл ганцаараа тэр юм уу гэдгийг бас авлах хэрэгтэй юм байна. Аав ээжийнх нь хөрөнгийг дооцоод байвал бас олон хүнийх л хүн болгол олон хүнтэй болчихно да. Тэгэхээр энийг тэр хувь хүний асуудлууд юм уу тэгж орохыг би сайн мэдэхгүй байна. Тав баримтгүй гэдэг учраас. За би бол энэ үйл ажиллагаа САНДУЙ дарга өөрөө огцорно гэдэг бол энэ харин ч том хагарлыг харуулж байгаа. Энэ хүн бол дуртай огцрох байсан бол аль хэдийн огцрох байсан. Тэгэхээр энэ засгийн газартай түрүүний ярьсан миний дүгнэлтүүдийг баталж байгаа юм л да. Энэ дотор хагарал бол одоо ингээд ан цав суугаад буцаж нийлэх ямар ч аргагүй болж байгааг харуулж байгаамаа гэж. За ямар ч гэсэн энэ амралтын өдрүүдэд энэ төрийн удирдлагууд ялангуяа манай бүх улсын их хурлын маш их завгүй байгаа. Энэ тэндгүү бөөн хуралдаан болж байгаа сураг сонслоо. Бөөн цөөнөөрөө баахан хуралдаж л байгаа. Маргааш засгийн газараа огцруулах хэсэг тухай ярих гээд байгаа. Тэгээ энэтэй холбогдуулаад том тохиролцоо явагдаж байна гэсэн үг л дээ. Одоо хэрвээ засгийн газрыг үлдээхийн тулд одоо хэнд ямар шагнал өгөх, яах юм, ямар ахиад концесс юу болох юм. За ямар ч гэсэн нууц засаглалын ямар ил тод байх ёстой бүх үйл ажиллагаа явагдаж байна гэсэн үг нэгдүгээр. За хоёрдугаар сайхан мэдээ хэрвээ засгийн газар огцрохгүй сайхан мэдээ юу вэ гэхээр ашгүй төр засаг тогтвортой байх. Муу мэдээ юу вэ гэхээр авилгын олон ангид кино өшөө цаашаа үргэлжлэх юм байна. Нөө эцэст нь бол ямар ч киноч төгсдөг бүх юмд л эхлэл байвал төгсгөл байдаг. Тэгэхээр хязгаар нэгэн цагт энэ бүх хэрэг явд илрэн л дээ. Ямар үнцнээр, ямар хямрлаар, ямар ард түмнийхээ байд амьдралыг унгаж иж энийг шийдэхийг бүү мэд. Гэхдээ авилгагүй төр засаггүйгээр
зөвхөн авилгагүй төр засагтай байж л Монгол улс хөгжих нь тодорхой. Тийм төр засгийг Монголын иргэд хүлээж байна, шаардж байна. Амьдрал болохоор авилгатай төр засаг явдггүй үргэлжилдэггүй маа гэдгийг харуулж байна. Ийм л 7 хоног боллоо. За дараагийн сэдв маань бас өнгөрсөн 7 хоног бас томоохон үйл явдлын нэг бол багш нар бол төв талбайд бол жигсэн байгаа өнгөрсөн 5 гарагт. За энэ жигсаал тэмцэл бол өнгөрсөн 7 хоног эхлэегүй нэлээ 2-7 хоног хугацаанд нэмэгдсэн байхаа. За учир нь бол багш нар бол төрийн албаагч төрийн үйлчлэгээний алба гэдэг ангилд багтаад за зөвхөн багш нарын ангил багтдаггүй маш олон хүмүүс бас энэ багтдсан юм өөр ажилтай хүмүүс. За тэгээд цалингаа нэмүүлгийг гэхлээр засгийн газрын зүгээс бол за ялангуяа олон улсын валютын сандаа гэрээсэн учраас төрийн албаагчны цалин нэмэхгүй гэдэг өгсөн байдаг. Нөгөө талаас бүгднгийнх нь яг нэг ангил багш нарын цалин нэмвэл энэ ангилын бүх хүмүүсийн цалин нэмгээс өөр аргагүй юм аа гэдэг асуудал үүснэ. Тэгэхээр багш нар маань бас нэг шаардж байгаа цалин нэмэхээс гадна багш нарыг төрийн тусгай үйлчлэгээний албаны тусгай ангилтай болгоод өгөөч. Тэгвэл зөвхөн багш нарын цалин нэмэнгүүл зөвхөн одоо багшны цалин нэмэх боломжтой одоо хуулиараа. За тэгэхээр цалингийн бас тоо баримт дуртад бол цалингаа бол 1.6 сая төгрөг бол хөрөхийг бол ямар ч сан шаардж байгаа юм байна. Гэхдээ мэдээж бол 1.6 гэдэг бол маш өндөр тоо төрийн албаагчид бол өндөр тоо. Гэхдээ явандаа бол 1.6 хөргөж болохгүй юм байхгүй. Монгол улсын дундаж цалин статистикаар бол 3 сарын үед 950 мянган гаруй төгрөг байсан юм билээ. Энэ бол гэхдээ нийгмийн даатгалт төлдөг хүмүүсүүдийн дундаж цалин. За 6 сарын статистикаар бол өрхийн дундаж орлого бол 128 мянган төгрөг байсан юм билээ. Энэ тэгэхээр нөгөө нийт ажил нөгөө хөлбөрийн насны тоог өрхийн тоог оруулж байгаа учраас дундаж цалингаас бага байгаа. Тэгэхээр яаж яваад энэ багш нар маань энэ Монгол улсын одоо хөдөлмөрийн зах зээлийн өсөлтөөс тийм ээ дундаж цалингийн өсөлтөөс ингээд хоцрогдоод эхэлж байна. За юуны өмнө улс орны хөдөлмөрийн дундаж цалин гэдэг бол дотоодын нийт бүтээгдэхүүн буюу эдийн засгийн хэмжээтэй холбоотой байдаг. Тэгээд ер нь бол улс орны хөгжлийнхаа хэрээр хөлөөж иж амьдрах ёстой. Гэтэл тэр дотор бүр онцгойж бүр хувилчилж өгөх ёстой албан тушаалууд байдаг. Тэр нь бол эмнэлэг боловсрол хоёртой. Тэгэхээр ийм ангилын хүмүүс ярьж ин л да. Би хуулиа үзлээ л дээ. Гэсэн чи юм байд юм байна. Төрийн албаны тухай хуулиар төрийн албыг 4 ангилдаг юм байна. Улс төрийн, захиргааны, тусгай албаны, үйлчлэгээний албаны гэж. Үйлчлэгээний алба дотроо хийн орд өгөхээр боловсрол, шинжлэх ухаан, эрүүл мэнд, урлаг. Гэм төсөвтэй харьцдаг байгууллагууд орд юм байна. Тийм учраас бүгдээр ингээд нэмчих юм бол бас бид нар ингэх гээд байна гэж ярьж шít. Эрүүл мэнд байна, маш бага цалинтай сувдагч нар байгаа гэх мэт асуудал гарна л. Тэгэхээр энэ асуудлыг хөндөж тавихын тулд ер нь бол бид бодлогоо ярих хэрэгтэй. За багш нар нэгдүгээр ажил хайсангүй гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. Маш хүлээцтэй хандлаад. 30 мянган хүн нэгдсэн. Манай 50 мянган багштай 30 мянган нэгдсэн байгууллага ажил хаяхгүй энэ удаа. Ингээд хичээлийн жил чи эхлэлдгээр ихлэ явчлаа шүү дээ. Одоо ширхэмж хэлэхэд энэ хичээлийн жилд ч одоо манай улс төрийн улсын хурлын бүх гишүүдлээ өөрсдөө сургууль орж байгаа юм шиг сургуулийн дээр очиод үг хэлдэг болж. Уг нь бол төрийн 3 засгийн тэргүүн л очиод үг хэлждэг байсан тийм ээ. Оросч гэсэн тийм юм байлээ бас. Тийм. За тэгэхээр энийг бас тэндэглэх хэрэгтэй. Ингээд сургуулиуд ихэндээ явсаа. Тэрнтэйгээ хэлэхэд сая нөгөө нийгмийн сүлжээгээр их хөөрхөн мэдээлэл явсал да. Нэг хүүхдийн гэртээ 2 дугаар ангийн хүүхд гэртээ авчираад аавда дэвтрээ үзүүлсэн баг. Тэгсэн чинь дээд талд нь Монгол хэл шүү. Санд сургууль шүү. 2-ын Б анги шүү гэдэг. Энэ халиунаа шүү гэвчихсэн байгаа. Хөөрхөн ойлгосноо гэвчихсэн байгаа тийм. Үнэхээр хүүхэд бол бүрэн ойлгосноо бүтнээр нь гаргацсан байна л да. Тэгэхээр тэр нөгөө ач холбогдолын дараалал нь гаргацсан юм шиг. Тэгэхээр энэ бас юу харуулж байна нөгөө талаас гэхээр хүүхдүүд манай Монголын боловсролын систем багшийн хэлснээр, тушааснаар, цээжлүүлснээр яваад байгаа байхгүй. Энэ манай бодлогот өөрчлөх зарчмын том асуудал. Бүх хөгжсөн орнуудын хүүхдүүд чэйжлэх журмаар биш, оролцох журмаар явд юм байна. Хүүхдийг оролцуулна гэдэг бол за наад захын хэрэглэгдэхүүн гэдэг байгаа маа тэр нэг лаборатори гэж бодож байна, хэрэгж барьж байгаа юмнууд нь байна, тийм үү? Тэр ширээ сандал тойрсон барьсан хүртэл ингээд багшийн тоо оптимальна тодорхой байх хэрэгтэй байна л да. Манайд энэ бол хүчтэй алдагдсан. Багш нарын цалин бага байгаа учраас тийм ээ багш нарын ажлын чанарт нөлөөлж байгаа, сонголтонд нөлөөлж байгаа. Ийм асуудлууд байна.
Тэгэхээр нөгөө талаасаа Монголын эдийн засаг хувийн хэвшлийн шаардлагыг хангах өндөр мэргэжлийн боловсон хүчин шаардлагатай байна. Тэр боловсон хүчний бэлтгэл нь сургуулийн өмнөх нас боловсролын сургуулиудын энэ хооронд бэлтгэгдэж байгаа шүү. Тэгэхээр энд бол ингээд бүх боломжийг хангаж өгөхөөс гадна чадлынхаа хэрээр Монгол улс бол шүү дээ дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5-6% боловсролын салбарт зарцуулдаг. 5-6%. Том зарцуулдаг орнуудын нэг бас. Ууланд статистик бол тийм. Тэгээд эмнэлэг юм амсаар байгаа 15-20% болчиход байгаа шүү дээ. За ингэхээр энэ хүүхдийн төлөвшил мэдлэг чухал ойлголтууд тийм. Тэгээ ингээд дэр багш нар хүрэлцээтэй яг тодорхой тоогоор ажиллахгүй нэг багштай нэг багшийг 40 хүүхдээ 3 өдөрт 3 ээлжээр ажиллахыг шаардаж байгаа бол амьдрал тийм байна. Улаанбаатар хотод байна шүү дээ. Сургууль нь хүрэхгүй байна. Хөдөөд болохоор хүүхэд нь хүрэхгүй. Энэ том шилжилт чи яагаад байгаа юм бэ? Бас боловсролтой холбоотой. Тэгэхээр энэ бүхнийг бас бид нар бүгдээрээ тооцох хэрэгтэй гэж бодож байна. За бид түрүү ярьсан манай дотоодын нийт бүтээгдэхүүний 5-6% гэж зарцуулдаг гэж. Гэтэл энэ зарцуулж байгаа бүх мөнгөний чинь 70% нь багш нарын цалинд явдаг юм байна. Тэгээ үлдсэн мөнгө нь одоо урсгал зардалдаа явдаг. Тэр яг мөнгөнийх нь хагас нь халаалтанд явж байгаа. Тэгэхээр хүйтэн орон байна, эдийн засаг тааруухан байна тий. Дотоодын нийт бүтээгдэхүүн чинь зөвхөн нүүрстэсний үнээс хамаарсаар хэвээрээ л байна. Тэгээ завсар хооронд нь том өр тавиад тэрний төлбөрт нь явж манай эдийн засгийн хамаг мөнгө чинь том хүүтэй. 16 оны төсвийн зардлын 25% нь зөвхөн хүүгийн төлбөрт явсан байгаа байхгүй. Энийг бол сая ерөнхий сайд байгаах гарч их тодорхой хэлж ирсэн шүү дээ. Энэ ерөнхий сайд. Тэгэхээр бид энэ эдийн засгийг энэ хоёр уул уурхаагаас хамаарахгүй нөгөө солонгожуулах хэрэгтэй байдаг. Эдийн засгийг өрсөлдөх чадвар хэрэгтэй байдаг. Эдийн засгийг өрсөлдөх чадваргүй хөгжүүлж чадахгүй шүү дээ. Өрсөлдөхийн тулд өрсөлдөх чадвартай болохын тулд компаниуд өрсөлдөх ёстой. Үгүй яаж та төртөйг өрсөлдөх. Төрийн компани гэдэг хажууд нь том компани бий болчих. Тэгээд одоо хямдхан зээл авчих. Үнийг төр тогтооч. Яаж та тэр өрсөлдөх. Та бид хоёрын хооронд өрсөлдөх хамгийн зөв арга бол би дарга болоод танд очих бүх мэдээллийг чинь аваад би тэнд төслийг явах юм бол та нар надад яаж өрсөлдөх. Ийм байдалд яаж эдийн засаг томрох юм? Тийм учраас эдийн засаг том биш болохоор бид яаж багш нарынхаа, эмч нарынхаа цалинг өгөх юм? Тэднийг өгөхгүйгээр яаж өрсөлдөх чадваргүй улам энэ тойрог гараад шүү дээ. Хонхонд уурхаар ламран тагдаа, ламран дуурайд ламан таг тийм үү? Ингээд тойроод байгаа. Тэгэхээр мөн бас хүүхд болгонд зардлаж олгодог юм байна. 2500-аас 5000 төгрөг байршаас нь хамаараа. Тэгээ үүнээсээ гадна тэр мөнгө нөгөө ийм түрүүний ярьсан хэрэглэгдэх хүн энтрийг авах сургууль хүрдэг юм байна л да. Тэгэхээр нэг тийм сургалтыг юу ийм байгаа нэг хөгжүүлэх сан байгаа. Сургалтыг хөгжүүлэх сан гэж. Тэрийг одоохондоо бид нэр ингээд боловсролыг хөгжүүлэх сан гэж байдаг. Тэрний мөнгө нь юу руу явдаг? Гадаад оюутан сурах. Тэгэхээр тэрний тодорхой мөнгө нь сайн юм хийхэд явуул ачаад гэж. Ийм ажиглалтууд байна да. За багш нараас гадна бас эмч нараас мэдээж бас бага цалинтай. Бас ялангуяа өргөсөн дангарахтай үнж байхын тулд бас тэр болгон жагсаа тэмцэж байж чаддаг нь ажигладаг. Бас багш нарын цалингаас гадна эмч нар маань бас энэ цалингаа нэмүүлэх асуудал хөндөх хэрэгтэй. Дахиад л бодлогын хувьд өөрчлөх хэрэгтэй. За дараагийн сэдв маань өнгөрсөн 7 хоног эхэлсэн дэлхийн аварга жудогийн дэлхийн аварга шалралт тэмцээн Унгарийн Будапешт хотод эхэлсэн байгаа. За үүн дээр бол Монгол улсын ерөнхийлөгч, Монголын жудо бүхий холбооны ерөнхийлөгчийн хувьд бол очиж үзсэн байгаа. За тэр хугацаанд бас Путин ерөнхийлөгч бас хамт үзэж таарсан. За албан бусаар л уулзтайгээд за ирэх 7 хоног 6-аас 7-ны хооронд Владивосток хотод болох гэж байгаа. Дорны эдийн засгийн чуулга уулзтанд за албан ёсны яриа хийхээр бол тохирсон байлээ. За нэг тохирсон зүйл бол за Улаанбаатар төмөр замын асуудлаар бол хөнгө оролтын асуудал дээр бол ярилцсан шүү гэж Баттуулга ерөнхийлөгч хэлэхэд бол яг код хэлсэн байлээ. Путин ерөнхийлөгч Дагаверлис гэд хэлсэн байлээ. Оросын ТАСС агентлагууд мэдээлсэн. За тэгэхээр олон улсын ажиллагч нар бол Баттуулга ерөнхийлөгч сонгогдсноор бол Монгол улсын гадаад харилцаа Орос руу нэлээд чиглэнэ. Одоо Орос руу нэлээд чиглэнэ гэж ажиллаж байсан. Тэгэхээр ерөнхийлөгч Баттуулгын гарснаар энэ Монгол Оросын хоорондын харилцааны хувьд ямар өөрчлөлт гарах бол? Тэр чинь хамгийн том асуулт л да. За ямар ч гэсэн манай хойд хөршлөгөө уулзах тэгээд бүх сонирхдаг хүмүүсийн хувьд тэр холбооныхоо ерөнхийлөгчийн хувьд уулзах гэдэг бол бидний хувьд хөөрхөн завшаантай хэрэг л дээ.
бид нар шиг юм хоёр хөрштэйгөө манай удирдлагууд хоёр хөрштэйгөө уулзч байвал сайн. Энэ тухай яг үннийг хийгээд бол нэлээд сайн ажилласан хүн бол манай төрөний ерөнхий шийдвэр тарж гэдгийг үнний төлөө бид нар үнэхээр баталгаажуулах үнэн гэдгийг хэлэх хэрэгтэй. Гурван талын ерөнхийлөгчийн, гурван улсын ерөнхийлөгчийн уулзалтыг санаачилсан гэх мэт энэ байдлыг цаашаа үргэлжлүүлнэ гэж бодож байна. Эх 7 хоног тэр алс орнууд буюу тэр Владивостокт болох хуралд болох тэр дорны форум гэж юм л да. Дорны чуулга гэж. Орос ирнэ хоёр чуулганд л анхаарна гэдэг. Нэг нь Ленинград, нэг нь Питтсбургийнх, нэг нь Владивосток. Тэгээ хоёулын ерөнхийлөгч нь оролцдог. Энэ удаа оролцсон манай ерөнхийлөгчтэй сайн ярьсан асуудлаа уулзна гэж тохирч ирсэн. Тэр үеэр бас манай хоёр орны бизнесийн төлөөлөл уулзах юм байна. Тэгээ тэр хурлыг нь намайг хөтлж явуулаач гэдэг хүсэлт ерөнхийлөгчийн албанаас тавьсан тэргээ дуртай хүлээж авсан маргааш ерөнхийлөгчтэй Монголын ер нь 100 гаад хүн тийшээ явах юм байна. Дараагийн 7 хоногт энэ тухаараа тодорхой ярих боломж гарна гэж бодож байна. За юу ч гэсэн Орос Монголын худалдаа бол их манай эдэлт их том худалдааны алдагдaltaй байдаг. Бид нар 100% шат төрөл шатхуунаа Оросоос авдаг. Бараг нэг газараас мөртлөө их өндөр үнэтэй байдаг. Тэгээ тэр үний тухай бид нэр их ярьдаг. Тэгээ ер нь за яг нэг маха гарган юм бүтээгдэхүүний гарган олон жил ярьдаг. Амалч нөвчтэй хамтарч имчилнэ гэдэг тэр ойлгохтой нэг явахгүй баг. Яг замаа засна гэж ярьж байгаа Оросууд эхэлсэн байл. Хэл хүртэл. Манай хамлаад идэг ахаад эхлэегүй л байдаг. Манай төр засагч нь замаа тавихаас илүү өөрсдийгөө солисоор байгаад ингээд бүх юмнаас хоцроод байгаа. Хонгосын буудлын зам тийм байна. Тэгээ бид нар зөндөө олон юм өөрсдөө бид янзлмаар байгаа. Ерөнхийдөө бол энэ замаа засаад Монгол улсыг дамжин өнгөрөх автозамын урсгал бол их том ирээдүйтэй бизнес. Энийг зөвхөн дамжуулж өнгөрсөн хөлснөөсөө бид мөнгө аваад амьдрах ёстой. Төмөр замд тэгж чадахгүй байгаа. Төмөр замын хувьд бол тийм ээ. Гэхдээ төмөр замын хувьд бол тэр дарга нар нь уулздаг ерөнхийлөгч нар уулзаад яриад модернизаци хийн орчин үеийн болгон хааваа нөгөө 100 сая ачаа 2 салаа зам инэ тэр бүгдээрээ ингээд дарга нарын энэ яг ярьсан юм үлдчихэд байгаа. Ягаад гэвэл төмөр зам гэдэг энэ байгууллагын хоёр засгийн газар хоёр талаас нь тушицсан байхгүй юу. За нэг талаас тий татвар өгдөггүй тэд зөндөө хөнгөлтэй нөхцөлтэй. Гэхдээ юу хийхийг нь хоёр засгийн газар нь тушицсан учраас тэнд байгаа хүмүүс чи яаж чадахгүй ингээд тарвалзаа суугаад байгаа байхгүй. Тэгээ нэг юм хүмүүний үн нэмэгдэх юм бол нэг жоохон ачаа нэмэгдээл ингэж л болохоос биш. За ямар ч гэсэн Монгол улсын шинэ ерөнхийлөгч хойд улсын жудо тамирчин ерөнхийлөгчтэй уулзах боломж нэмэгдэж байгаа юм байна. Харын юу болохыг зөндөө юм амласан байгаа. Тий. Хараад хэлье да. За эх 7 хоног бас ерөнхийлөгч аль бие усны айлчлал нь бол энэ Владивосток болох дорны эдийн засгийн чуулга уулзтай байгаа. За Орос орны албаны улсын харилцаанд бас томоохон бас ахиц гарах магадгүй байгаамаа. За сүүлийн сэдв маань бол за өнгөрсөн 7 хоног бас бидний монголчуудыг ер нь нэгтгэдэг ганц чаддаг зүйл нь бол ер нь спорт болчтой байна. Тэр дундаа жудо болчоод байна. За өнгөрсөн 7 хоног бол за хасах 57 кг-ийн жинд Сумья маань бол алт авсан байгаа. Өнгөрсөн жил Риогийн олимпиар бол мөнгөн медаль авсан байгаа. За нийтдээ бол хувийн барилдаанууд дууссан юм байна. 5 медальтай. Францын ард 3-т орж байгаа юм билэ. За Сумья маань бол Япончуудын хөнгөн жинд бол Япончууд ноёрхож ирснийг л зогсоосон ганц хүн бол Сумья болж таарж илээ. За танаас асуумаар зүйл бол ямар ч сан спорт бол Монголыг нэгтгэж чаддаг ганц зүйл болсон бас нэг талаас нь харамсалтай. За нөгөө талаас бол бас шүүмжлэл бол хитрхи одоо тамирчтай бол одоо насаар нь цалин өгдөг нь бол буруу гэж ярьдаг. Гэхдээ энэ эдийн засаг улс төрийн докторгүй байгаа үед бол спорт бидний нэгтгэж байгаа зүйлийг бас мөнгөөр бас үнэлшгүй зүйл байгаа шүү дээ. Яг энэ тухай өнгөрсөн 7 хоногт ярьсан. Манай тамирчин Орхон юугаар юу чөлөөт бөхөр тий. Тий Парист болсон олон улсын тэр спортын жинд өөр алтан медаль аваад бид нэр энэ тухай ярьсан л да шагналын тухай энэ. Тэгээ одоо 7 хоногийн дараа бас ингээд өөр нэг тамирчин маань ингээд Сумья маань тий олимпийн мөнгөн медальтай тамирч их сайхан амжилт байгуулсан таасаа ярьлаа. Сайхан л да. Спорт ер нь спортын хүч чадлыг боломжийг үнэлж баршгүй улс орны харилцаанд ч гэсэн тухайн үндэсний дотор ч гэсэн бид нар бүгчүүдээ хараад баярлж байна мэдээж. Шагналын хувьд бол төрөний хандлага байгаа. Том шагналууд өгөөд байгаа. Насан туршид нь 5 сая 4 сая ингээд өгөхөөр заавал ч их боловсрол авах шаардлага байгаа мүү үгүй юу гэдэг. Нөгөө багш нарын цалин яаж өгөх юм шүүмжлэл байгаа тий. Гэтэ ер нь энэ яг энэ хурдаараа анзаарах юм бол удалгүй дэлхийн бүх төрөлд монголчууд ялангуяа манай эмэгтэйчүүд бүх медалийг авах болтой юм байна. Тийм. Тэгэхээр энийг бас нэг тооцох хэрэгтэй. Тэгээд бүгд тийм олон хүн медаль аваад ирэх юм бол эдийн засаг бол даахгүй юм байна.
Энийг бас тооцох хэрэгтэй. Давхар эдийн засгаа сайжруулахгүй юм бол. Тийм учраас бид нөгөө тамирчдын салин дийлэхийн тулд эдийн засгаа сайжруулах хэрэгтэй байна. Эдийн засгаа сайжруулахын хэрэгхийн тулд наазах нь авилгагүй болмоор байна. Тийм ийм маягийн л дүгнэлтээ би бол одоо хийж байгаа. Тийм тэгээд ямар ч гэсэн би энэ олон медаль авсан бүх тамирчидаа медаль авсанд нь оролцсонд нь бүгдэнд нь баяр хүргэж байна. За энэ төрөд бидний ярилцааг өндөрлөж байна. Бидний та хамт байсан та бүхэндээ баярлалаа. За манай нэвтрүүлгийг бол V television page Facebook пэйжээр бол шууд явсан байгаа. Та бүхэн комент үлдээгээд бас сэтгэлээ үлдээгээрэй. Twitter дээр бас чагт жаргал доголд зураас дэфакто гэсэн хаштаг ашиглаад бидэнтэй санал бодлоо хуваалцаарай. Манай хараат бус нэвтрүүлэг одоо англи хэл дээр 8 цагаас бас шууд явна энэ студиоос. Та бүхэн анхаарал тавьж үзэж яагаад талархаж байна их баярлалаа. Сайн ганцгаарай.